Herzlich willkommen zu Deutsch lernen mit Urna. Сайн байцгаана уу, герман хэл сонирхогчдоо. Өнөөдрийнхөө хичээлээр бүгдээрээ герман хэлний өөр герман хэлээр өөрийгөө яаж танилцуулах вэ? Түүнтэй холбоотой үг хэллэгүүдээ хамтдаа сурцгаая. Хамгийн эхний үг бол Hallo. Сайн байна уу? Hallo. Дараагийн өгүүлбэр болохоор Wie geht's Ihnen? Wie geht's dir? Чи сайн байна уу? Wie geht's dir? Энэ дээр болохоор dir гэдэг нь бол чамд гэсэн үг. Dir. Тэгээд дараагийн үг бол Guten Morgen, өглөөний мэнд. Тэгэхээр Guten Tag, өдрийн мэнд. Guten Abend, оройн мэнд. Тэгээ бас Moin гэж хэлж байдаг. Одоо өглөөний мэнд хүсэг. Moin одоо энэ болохоор аман ярианд хэлдэг. Es freut mich, Sie kennenzulernen. Тантай танилцсандаа баяртай байна. Буцаад хариулахдаа freut mich auch. Албан ёсоор auf Wiedersehen, auf Wiedersehen баяртай. Тэгээд бас нөгөө хэлбэр нь болохоор tschüss, tschüss.